Өнгөрөгч оны 10 сарын 14-ний өдөр буян тухай хилийн бомбтоор 13.3 кг алтыг бүгд найрамдах Солонгос улсын иргэд нуун гаргахаар оролцсон юм а. Өнгөрсөн хугацаанд эдгээр иргэдтэй холбоотой маш олон мэдээлэл олон нийтэд цацагдаад байсан юм. За тухайлбал тус улсаас манай улсад суугаа элчин сайдын яамнаас иргэдээ хоёр солонгосын асуудлыг дайламдуулан батлан даалтад гаргаж авсан. За ингээд тэдний гадуур шалгаж байгаа гэх. За эс бөгөөс мөрдөн байцаатай явцад 3 алтыг бийдэ нуугаагүй байсан учраас хэрэгт холбогдлоо гэж суллагдсан. За бүр эхнээсээ солонгосын тал манай улсаас тэднийд хараар ажиллаж байгаа олон зүүн иргэдээр шантаажилж нэгээс нь бусдыг нь суллуулж эх оронд нь буцаасан тухайч яригдаж байсан юм. Харин саяханас тэдгээр 13 иргэний хэрэг энэ 7 хоногт хэрэгсэхгүй болж бүгд суллагд нутаг буцаар болж байна гэсэн зүйл чих дэлсэг болсон юм а. Тэгвэл энэ бүгд яриаг тагнуулын ерөнхий газраас ор үндэслэлгүй гэж мэдэгдэж байсан ч энэ нь үндэслэлгүй яриа биш болж таарлаа. За бүтэн 6 сарын турш тагнуулын ерөнхий газраас эдгээр 13 солонгос иргэнтэй холбогдох хэргийг шалгаж байгаа. Тийм учраас ямар нэгэн дэлгэрэнгүй тайлбар өгөхгүй. Бид хэрвээ одоо энэ хэрэг прокурорын шатанд шилжих юм бол та нарт мэдээлэл өгнө гэсэн ийм зүйлийг хэлж байсан. За тэгээд ч зогсохгүй эдгээр иргэд бүгдээр 13-аа ганц удаа торогдож байгаа гэсэн ийм зүйлийг хэлж исэн юм. Тэгвэл өнөөдөр энэ нь худлаа болж таарлаа. За тодруулах юм бол ганц удаагийн урьдчилсан хорих төвийн дарга үлзий мөнхийн хэлснээр эдгээр иргэд 8 гараад явчихсан. За 5 нь үлдчихсэн байгаа. Магадгүй тун удахгүй суллагдах байхаа гэсэн ийм зүйлийг хэлсэн байгаа. Энэ ярианы дэлгэрэнгүй үзэгчтэнд одоо үргэе. Дарин дарах бас биш. Хэдэн гарсан? Аа, 5-6 гарсан. Одоо бусдын байсан хэстаран Тэр 8-ын ямар үндэслэлээр гаргасан юм бол та мэдж байгаа юу? Буян тухайн хилийн шалганаар алт нуун гарах гэж байгаад үйлдэл дээрээ баригдсан 13 солонгост эрүүгийн хуулийн 175 дугаар зүйл ангаар эрүү үсгэн шалгаж байсан юм. Хэрэгт холбогдсон солонгосууд урд нь манад хит хитэн удаа жуулчны визэр ирж байсан. Тиймээс өмнө нь энэ мэтээр гаргаж байсан эсхийг нь бас тогтооно гэж хэлж байсан юм. Тэгвэл Монгол улсад гэмт хэрэг үйлдчихэд ямар ч ял шийтгэл хүлээлгүй инээгээд гараад явчихдаг олон гадны иргэдийн жишээ дахин давтагдаж байна. Үлзий мөх даргын хэлснээр бол үлдсэн 5 иргэн нь тун удахгүй суллагдах юм гэсэн. Шууд дэлгэр цэцэг мэдээллээ.